Төгс хүчит бурхан хэлэхдээ сатан алдар нэр ашигаас өөр юу ч бодохгүй болтол нь хүний бодлыг хянахаар алдар нэр ашиг хонжоог ашигладаг. Тэд алдар нэр ашиг хонжооны төлөө тэмцэж, бэрхшээл туулж, доромжлыг төвчж, өөрсөддөө байгаа бүхнийг золиосолдог ба алдар нэр ашиг хонжооны төлөө ямар ч үнэлгээ шийдвэр гаргана. Ийм маягаар сатан хүнийг үл үзэгдэх гав дөнгөөр хүлдэг ба энэ гав дөнгөөр хүлүүлсэн үед тэдгээрээс ангижрах хүчч зоригч хүнд байдаггүй. Өөрийн мэдлгүйгээр энэ гав дөнгийг зүүсэн хэвээр асар их хүндрэлтэйгээр урагшаа арай ядан сажилдаг. Алдар нэр ашиг хонжооны төлөө хүн төрлөختөн бурхнаас зайлж түүнээс урууж улам хорон муу болдог. Ийм маягаар сатаны алдар нэр ашиг хонжооны дунд үе удам ээлж дараалан суурдаг. Сатаны үйлдэлийг одоо харвал өөдгүй муу сэдэл нь туйлын жигшүүртэй босов. Тийм шүү. Магадгүй та нар өнөөдөр ч сатаны өөдгүй сэдлийг нэвт харж чадахгүй байгаа. Учир нь алдар нэр ашиг хонжоогүйгээр хүн амьдарч чадахгүй гэж та нар боддог. Алдар нэр ашиг хонжоог ардаа орхих юм бол өмнөх замаа харж чадхаа болж, өөрсдийн зорилгыг харж чадхаа болж, ирээдүйн харанхуй бүүдгэр бүрхэг болно гэж боддог. Гэхдээ аажимдаа алдар нэр ашиг хонжоо нь хүнийг хүлэхдээ сатаны ашигладаг авраг гав дөнгө гэдгийг та нар нэг л өдөр ухаарна. Тэр өдөр ирж чи үүнийг ухаарах үедээ сатаны хяналтыг нэг нэгэнгүй эсэргүүцэж чамайг хүлэхдээ сатаны ашигладаг гав дөнгийг эсэргүүцнэ. Сатаны чамд суулгасан бүхнийг хаяхыг хүсэх өдөр ирэх үед чи сатанаас бүр мөсөн салхаар шийдэж сатаны чамд авчирсан бүхнийг үнэхээр үдсэн ядна. Тэр үед л хүн төрлөختөн бурхны гих жинхэнэ хайр хүсэл тэмүүлэлтэй болно. Амен. Бурхан талархъя. Бурхны үгтэй холбоотой зарим туршлага ойлголтоо хуваалцъя. Тэгэлтэй. 2015 оны жил тутмын сонгуулиар намайг чуулганы удирдагчаар сонгосон юм. Би олон 10 ах эгч нарын дундаас намайг удирдагчаар сонгосон гэхээр бусдаас мундаг гэсэн үг байх учиртай гэж бодоод үнэхээр догдолсон. Дараа нь үүргийг гүйцэтгэж байхад амийн оролтод нь бэрхшээл тулгарх үед ах эгч нар надтай нөхөрлөхөөр ирж чуулганы ажилд тулгарсан асуудлаа багийн ахлагчид надтай зөвлөлддөг боллоо. Надад нэг тийм давуу мэдрэмж төрсөн. Цээжээ түхэлгээд бие тоосон байдлаар нааш цааш алхалж цуглаан дээр нөхөрлөх үедээ итгэл дүүрэн байдаг байлаа. Хэсэг хугацааны дараа хамтран зүтгэгч юу ихч хэв чанар сайн, үнний талаарх нөхөрлөл нь тодорхой, хүмүүсийн асуудлыг шийдэхдээ уг үндсийг ухаардаг нь анзаарэгдсэн. Бас хэрэгжүүлэх замын зааж өгч бүгд ихчийн нөхөрлөлийг сонсохыг хүсдэг боллоо. Би ихчийг бишрэхээс гадна атаархсан. Гэхдээ дор норохыг хүсээгүй. Илүү харагдахын тулд яаж илүү иж бүрэн, илүү их гэрэлтэй нөхөрлөх вэ гэж бодон тархиа гашилгаж цуглаан болгоны өмнө бэлддэг байлаа. Нөхөрлөлөө дуусгахад ах эгч нар санал нийлэн толгой дохиж байхыг хараад өөртөө тун их сэтгэл ханаж ололт амжилт мэдэрдэг байсан. Дараа нь миний хамтран зүтгэгч Жэнг ах киноны талаар чамгүй мэрэгжлийн мэдлэгтэй компьютер цайныг мэдлээ. Кино зураг авах үүрэг гүйцэтгэж байгаа ах эгч нар Жин ахтай үе холбогдох асуудлаар хэлэлцэн. Би чуулганы удирдагч нэмэрлэх юмгүй л байсан. Тэгээд надад илүүдл хүн шиг санагдан үүндээ үнэхээр бухимдсан. Асуудал гарах болгонд Жин ахыг олж уулзаад байгаа нь намайг ахта энэ зэрэгцэхгүй гэсэн хэрэг үү? Би ч гэсэн киноны талаар юм мэддэг ус сайхна. Тэгвэл ах эгч нар асуудлаа надтай зөвлөлдөг шүү дээ гэж бодогдсон юм. Тэгээд кино яаж хийх талаар олж мэдэх гэсэндээ өглөө эрт босож оройтож унтдаг боллоо. Би чуулган дахь бүх асуудал ах эгч нарын байдлыг огт хайхархаа байсан юм. Хэсэг хугацааны дараа хэд хэдэн багийн ажилд асуудал гарч эхэлсэн. Яаж ч нөхөрлөл цуглаан хийгээд шийдвэрлэж чадаагүй. Ах эгч нарын байдал шийдвэрлэгдээгүй болохоор кино хийх явц саатаж ар араасаа асуудал ундарч байсан. Би дарамтанд ороод амьсгаа хуцавдалгүй маш их зовж шаналсан. Бусад маань намайг юу гэж бодох бол удирдахч байх ямар ч чадваргүй, тийм үүрэг гүйцэтгэхэд тэнцэхгүй гэж бодох болов уу гэж санаа зовсон. Ер нь удирдахчийн албан тушаалаа авч үлдэж чадахгүй санагдлаа. Бодох тусмаа улам сөргөлж, хийн гарсан шаар шиг болж, урдын ирж хүч мань алга болсон. Эцэст нь
Сөрөг байдалд амьдарч үүрэгтэй цалгаарсаар нэг л мэдхэд ариун сүнсний ажлыг алдаж үүрэгтэй үр дүнд хүрэхгүй байсан учраас халагдсан. Тэр мөчид нэр нүрэ барсан мэт санагдчих. Газрын гавар орчихмаар болсон. Бас ах эгч нар намайг бодит ажил хийдгүү хуурамч удирдагч байсан гэх болов уу гэж гайхаж байл. Энэ талаар бодох тусам улам сэтгэл гонсойсон. Тэр шөнө орондоо хөвтөөд унтаж чадлагүй нааш цааш хөрвөөж залбиралдаа бурхныг ахин дахин дуудаж байр байдлаа мэдхэд минь залж чиглүүлээч гэж гуйл. Дараа нь бурхны энэ үгийг уншсан. Эрэл хайгуулт чинь хитрхи олон хувийн үзэл найдлага ирээдүй байдаг. Одоогийн ажил бол байр суурийн төлөө хүсэл болон хэрээс хэтэрсэн хүсэлтэй чинь харьцахын төлөө юм. Итгэл найдвар, байр суурь, үзэл нь бүгд сатанлаг зан чанарын сонгодог төлөөлөл юм. Сатаны хор хүмүүсийн бодол санааг үргэлж эвддэг ба хүмүүс сатаны эдгээр уруу таталтаас салж чаддгүйгээс болж л хүмүүсийн зүрх сэтгэлд эдгээр зүйл оршдог. Тэд нүгэл дунд амьдарч байгаа мөртөө үүнийг нүгэл гэж итгэдэггүй. Бид бурханд итгэдэг, иймээс тэр бидэнд ёроол хайрлаж бидний төлөө бүх зүйлийг зохих ёсоор зохицуулах ёстой. Бид бурханд итгэдэг, бусдаас илүү дээр байх ёстой. Хинээс ч илүү их байр суурь ирээдүйтэй байх ёстой. Бурханд итгэдэг болохоор тэр бидэнд хязгааргүй их ёроол өгөх ёстой. Эсвэл үүнийг бурханд итгэх гэхгүй гэдэг. Ийм байдлаар ирж хайвал үр дүнд хүрэхгүй. Байр суурийн төлөө хүсэл ихтэй хүн төдий чинээ ноцтой харьцалт давж, төдий чинээ цэвэршүүлэлт туулах ёстой. Тийм хүмүүс огт үнд сэнэггүй. Эдгээр зүйлийг бүрэн хаюулахын тулд тэдэнтэй харьцаж шүүх ёстой. Хэрвээ та нар эцсийн хүртэл ийм маягаар эрэлхийлвэл ямар ч үр дүнд хүрэхгүй. Амийг эрэлхийлдэггүй хүмүүс өөрчлөгдөж чадахгүй. Үннээр цангадаггүй хүмүүс үннийг олж авахгүй. Чи хувийн өөрчлөлт болон оролттой төвлөрдөггүй. Хэтэрсэн хүсэлтэй болон бурхны төлөөх хайр түүнд ойр очихоос хязгаарладаг зүйлсэд төвлөрдөг. Тэдгээр зүйл чамайг өөрчилж чадах уу? Тэдгээр нь чамайг хаанчлал руу аваачиж чадах уу? Амен. Амен. Үүнийг уншсны дараа өөрийнхөө сүүлийн үеийн байдлаа эргцүүллээ. Би удирдгчийн үүрэг авснаас хойш алдар нэр, байр суурь хөөцөлдөж бусдын дээр гарахыг л хүссэн. Лүвигчийн нөхөрлөл минийхээ сайныг харчгаад миний дээр гарахгүй гэж айсан. Бусдаас бишрэл магтаал хүртэхийн тулд яаж игчээ сайн нөхөрлөхөө бодсон. Жин ах мэрэгжлийн чадвартай гэдгийг хараад олон ах игч үүрэгтэй гарсан асуудлын талаар ахтай ярилцахыг хараад би сэтгэлдээ атаархаж ахыг голсон. Ахын дээр гарахаар мэдлэг эзэмшгээр шаргуу ажиллаж тэрж бүхэл багуу доторх асуудлыг үл томсорлсон. Ах эгч нарын асуудлыг шийдвэрлэж чадахгүй, бурханд түшиглээгүй, нөхөрлөөр дамжуулж шийдэл олохоор ах эгч нартай үннийг ирж хайгаагүй. Үүргээ биелүүлэхгүй бол удирдгчийн суудалдаа үлдэж чадахгүй гэж айхдаа байр суурийн дон шүглсэн байсан. Энэ үед бурхны хүслийг анхаарсандаа биш, бусдаас илүү гарч бусдыг ноёрхох, давлуун санаархлаа биелүүлэх гэж үүргээ биелүүлж байснаа эцэст нь ухаарсан. Ах эгч нар надад итгэж чуулганы удирдгчаар сонгосон. Гэтэл би огт чуулганы ажил ах эгч нарын амийн оролтыг бодолцоогүй. Үнэн дээр би үүргээ үүрч хариуцлагатай байгаагүй нь эцэстээ чуулганы ажлыг хохиросон. Би аминчхан жигшүүртэй байж үүргээ биелүүлэхгүй, харин ч ёрын муу гүйлдэж бурхныг эсэргүүцсэн. Бурхны зэвүүг хүргэж зөв замаар явуулгүй, алдар нэр ашиг хонжооны төлөө тэмцэндээ харамссан. Үүргээсээ халагдсан маань бурхны зөвд шүүлдэг гисгэлт байл. Бурхан намайг таягдан хаяагүй. Харин үүргээс минь чөлөөлж ааш авраа эргцүүлгэсэн. Үүгээрээ бурхан намайг хамгаалж аварч байсан. Амен. Бурханд талархъя. Хэсэг хугацаанд сүнслэг үйл ажиллагаа хийж эргцүүлснээр байдал минь сайжирсан болохоор чуулганы удирдагч надад ердийн үүрэг оноохоор зохицуулсан. Тийм боломж олгосонд нь бурханд үнэхээр талархсан болохоор тэр үүргээ гарцаагүй нандинэж бурхныг эсэргүүцэх замаар алдар нэр байр суурь хөөцөлдөхө болохоор шийдлээ. Тэр туршлагын дараа алдар нэр байр суурь хүсэх хүслээсээ салсан гэж бодсон ч сатан намайг гүнзгий завхруулсан байж. Тиймэрхүү сатанлаг зан чанарыг ердөө багахан ойлголт эргцүүлэлээр шийдэх аргагүй болохоор бурхан
намайг илчилж аврах нөхцөл байдлыг дахин нэг удаа бүрдүүлсэн. Амен. Хэдэн сарын дараа нэг өдөр чуулганы удирдагч бидэнд багийн ахлагчаа сонг гэлээ. Үүнийг сонсон мөгц би дотроо цэгнэж эхэлсэн. Надад багийн ахлагчаар сонгогдох боломж гарах болов уу? Би нилээд чадварлаг ажилчин. Гэхдээ ямар ч мэрэгжлийн чадваргүй учраас боломж гарахгүй байхаа гэж бодсон. Тэгээд багийн бусад ах эгчийг бодолцож үзлээ. Жан ах мэрэгжлийн чадвартай гарамгай, өмнөний талаарх нөхөрлөнч бодтой, шудраг ёсны мэдрэмжтэй, чуулганы ажлыг хамгаалах чадвартай. Ерөнхийдөө ахыг сонгох магадлал илүү өндөр байх шиг санагдсан. Би өмнө нь чуулганы удирдагч байхдаа Жан ахад ажил хариуцуулдаг байсан. Гэтэл ах багийн ахлагчаар сонгогдвол надад юу хийх юм заах байлаа. Тэгвэл би ахын доор орох шүү. Ингэж бодоод үзтэл сэтгэл үнэхээр тавгүйтэл. Сонгуулийн өдөр болоход би өөрийн ирэхгүй сандарч хэнд санал өгөх ёстой вэ? Жан ахад өгөх ёстой юу гэж дотроо тэмцэлдэж эхэлсэн. Ах эгч нар үүрэгдэг асуудал Жан ахтай хэлэцдэг, бас бусад багийн хүмүүс ч ажлаа байнга л ахтай зөвлөлддөг нь ахыг маш сайн харагдуулдаг талаар бодлоо. Багийн ахлагч болчихвол надаас дээр гарах биш үү? Үүнээс болоод ахад санал өгөхийг хүсээгүй ч би мэрэгжлийн мэдлэгээр дулмаг багийн ахлагч болоход тэнцэхгүй байлаа. Тэгээд сэтгэлдээ үнэхээр гутарч шаналан тэр ажлын талаар мэддгүйгээ үзэн ядлаа. Гэнэт би багийн ахлагч болохгүй юм бол таныг ч болгохгүй гэх муухай бодол толгойд орсон. Тэгээд нэг их мэрэгжлийн мэдлэггүй вүү ахад санал өгсөн. Гайхмаар нь тэгсэн ч гэсэн Жан ах сонгогдсон. Энэ үр дүнг хараад надад онцгүй байсан боловч нэг л ичхүүргүй юм хийчихсэн мэт төгшүүртэй мэдрэмж шууд л төрлөө. Дараа нь Бурхны ийм үгийг уншсан юм. Зарим хүн илүү дээр хэн нэгнийг харвал тэр хүнийг дарлаж цуу яриа дэгдэх юм уу? Бусдад түүнийг өндрөөр үнэлүүлэхгүй, хинээс ч дээр гаргахгүй гэж өвөөгүй арга ашигладаг бол ингэх нь бие тоосон өөрийгөө зөвтгдөг, завхарсан зан чанар бас залхай, ов мих дотуур тамиртай зорилгодоо хүрэхин тулд яхаас ч буцдаггүй. Ингэж амьдардаг атлаа өөрсдийгөө сайн хүмүүс гэж боддог. Гэвч тэдэнд Бурханаас эмээх зүрх сэтгэл байдгүй. Юун төрөнд шинж чанарын талаас ярил ингэж авиралдаг нь хүсснээ хийж байгаа хэрэг босуу. Тэд Бурхны гэрийн ашгийг бодолцдог. Бурхны гэрийн ажилд учирсан хохирлыг үл харгалзан өөрсдийн мэдрэмжийг л бодож өөрсдийн зорилгодол хүрэхийг хүсдэг. Ийм хүмүүс бие тоож өөрийгөө зөвтгдөг төдийгүй аминчхан жигшүүртэй. Бурхны санаа зорилгыг огтхон ч хайхардаггүй. Ийм хүмүүс Бурханаас эмээх зүрх сэтгэлгүй байдаг нь ямар ч эргэлзээгүй. Иймээс тэд буруутгах ямар ч мэдрэмжгүй, ямар ч айдас хүйдэс болгоомжлол төгшүүргүй. Мөн үр дагаврыг бодолцож үзэлгүйгээр хүссэн бүхнээ хийж зоргоороо авиралдаг. Тэд Бурханаас эмээдэггүй, өөрсдийгөө чухал гэж бодон өөрсдийгөө бүх талаар Бурханаас дээгүүр, үннээс дээгүүр хэмээн үздэг. Тэдний зүрх сэтгэлд Бурхан дурддагч үнцэнэггүй хамгийн өчүүхэн бөгөөд тэдний зүрх сэтгэлд Бурхан ямар ч байр суурьгүй. Сэтгэлд нь Бурханы гих орон зайгүй, Бурханыг хүндэлдэггүй хүмүүс үнэн рүү орсон уу? Үгүй. Үргэлж хөгжилдөн хаа сайгүй явж эрч хүч зарцуулаад тэд юу хийдэг юм бэ? Ийм хүмүүс бүр Бурханы төлөө зарлагдахын тулд бүхнийг орхиж их зовсон гэж хэлдэгч үнэн дээр тэдний бүх үйлдэлийн сэдэл, зарчим, зорилго нь өөрсдийнхөө төлөө байдаг. Тэд ашиг сонирхлоо хамгаалахаар л хичээж байгаа. Иймэрхүү хүнийг аимшигтай гэж хэлэхгүй гэж юу? Тэгнэ. Ямар төрлийн хүнийг Бурханыг хүндэлдэггүй хүн гэх вэ? Бие тоосон нэг нь үү? Эсвэл сатан уу? Ямар хуу зүйлс Бурханыг хүндэлдэггүй вэ? Амьтдаас гадна чөтгөрүүд, сатан, тэргүүн тэнгэр элч зэрэг Бурхантай өрсөлддөг хүмүүс түүнийг хүндэлдэггүй. Амен. Энийг уншаад сэтгэл их гонсойсон. Сонгуулийн явцад бодсон бодол хийсэн үйлээ эргээд бодохоор нүүр хийх газаргүй санагдлаа.
Би Бурхны шинжилтийг хүлээн зөвшөөрч, Бурхныг огт хүндлэлгүйгээр хувийнхаа сэдлийн дагуу байр суурь нэр төрөө хамгаалах санал өгсөн. Жан ахын үнний талаарх нөхрөл нь бодтой чадвартайг нь мэдэж байсан. Багийн ахлагч болвол хүн болгоны амийн оролт, чуулганы ажилд ч тустай байсан. Гэтэл би хатаархаж ах багийн ахлагч болвол намайг давна гэд Жан ахад албаар санал өгөөгүй. Дарангуйлал норвол ардчлалж амжилт олохгүй гэх агуу улаан лууны зарчмаар би явж байж. Агуу улаан луу өөрөө эрх барьж чадахгүй бол өөр хинэрч эрх бариулдаггүй. Тийм шүү. Хөсвөл ширүүн тэмцлэр хамтдаа үгүй болно. Би ч ийм байсан биш үү? Албан тушаалд очиж чадахгүй гэд Жан ахиж очиулахыг хүсээгүй. Өөрийнхөө нэр төр байр суурийг хамгаалахын тулд буруу хүнийг тэр албанд томилж чуулган тохирол учруулахыг илүүд үзсэн. Би маш аминчхан жигшүүртэй, залхай, хорлонтой байж Бурхныг өчүүхэн ч хүндлээгүй. Бурхны илэрхийлсэн маш олон үннийг эдэлж Бурхны сайхан сэтгэлээр л үүргээ биелүүлэх боломжтой болсон. Гэтэл Бурхны хайрыг хариулахын оронд атаархаж алдар нэрийн төлөө зүтгэж байж сатааны аялдан дагалдагч болж Бурхны гэрийн ажлыг өмөрсөн. Би урагч итгэхэд байсан биш үү? Үүргэж биелүүлэхгүй. Алдар нэр ашиг онжины төлөө л тэмцэж бодит ажил хийгээгүйгээс жилийн өмнө халагдсанаа бодлоо. Гэтэл одоо адилхан нөхцөлд орж чод бас л үннийг биш алдар нэр байр суурь хөөцөлдөж байсан. Энэ чигээрээ явбал Бурхан намайг голж таягдан хаях байсан. Тийм шүү. Дараа нь Бурханы ийм үгийг уншсан юм. Та нар өөрсдийн байрыг мэддэг бадлаа. Өтөг баасан дотор бие биетэйгээ тэмцэлцээр байдаг. Тийм тэмцлээс юу олж авах юм бэ? Үнэхээр намайг хүндэлдэг сэтгэлтэй байсан бол миний нүднээс далдуур бие биетэйгээ тэмцэлдэж яаж чадах юм бэ? Байр суурь чинь өндөр байсан ч өтөг баасан доторх өмхий өд хэвээр босоо. Чи далавч ургуулan тэнгэрдэх тагтаа болж чадах уу? Бурхан яагаад хүмүүсийг өт гэдэг вэ? Түүний нүдээр завхарсан хүмүүс бол бүтээгдсэн зүйлс гэдэг нь тодорхой боловч бүтээгдсэн зүйлсийн гүйцэтгэх учиртай үүрэг хариуцлагыг тэд биелүүлдэг үү? Хэдийгээр олон хүн үүргээ гүйцэтгэж байгаа ч тэдний гүйцэтгэл хэр сайн илэрхийлэгддэг вэ? Тэдний өдөржин боддог зүйлсийн аль нь ч үнэнтэй эсвэл Бурханы замыг дагахтай хамаагүй. Өдөржин амрууга хоолж ихэж юу ч боддоггүй. Ямар нэгэн зүйл хий гэх бодол төрж болох ч үйлдэл нь садаа үймэн үүсгдэг. Өөрсдийгөө өргөмжлөн бусдад болон Бурханы гэрт тустай зүйлч хийдэггүй. Махан биед сайн аливаа зүйлийг хэрхэн эрж хайх, байр суурь алдар нэрийн төлөө хэрхэн тэмцэх, хүмүүсийн дунд байр сууриа олох, нэр хүндтэй болох тухай боддог. Бурханы хайрлсан хоолыг идэж, түүний хангадаг бүхнийг эдэлдэгч тэд хүний хийх зүйлийг хийдэггүй. Бурхан ийм хүмүүст дуртай байж чадах уу? Өтөмит хүмүүс хэндэж хэрэггүй бөгөөд ичхүүргүй байдаг. Бурханы нүдэнд ямар ч үн цэнэгүй. Ийм хүмүүсийг яагаад би үн цэнэгүй гэж хэлдэг вэ? Бурхан чамайг бүтээж, чамд ам өгсөн атал наад захын үүргэж гүйцэтгэж чадахгүй. Хүний хөдөлмөрийг сордог. Түүний нүдэнд бол чи ямар ч хэрэггүй, амьд байхын хэрэгч байхгүй. Ийм хүмүүс өт биш гэж юу? Тийм шүү. Өт байхыг хүсэхгүй бол юу хийх ёстой вэ? Нэгдүгээрт байр сууриа олж боломж дараагаар үүргээ биелүүлэхийг хичээ. Тэгвэл чи бүтээгчтэй холбогдож түүнд тайлан өгч чадна. Дараа нь үүргээ биелүүлэхдээ үнэн ч байдалд хэрхэн хүрэхээ бод. Арга цааж хийх ёсгүй. Харин ч бүх зүрх сэтгэлээ зориулах хэрэгтэй. Бүтээгчээр тоглоом наадам хийлгүй, харин дагаж захирагдж Бурханы шаардсанаар үйлдэж чаддаг бай. Амен. Бурханы үгийг тунгааж байхдаа би асар их шаналсан. Алдар нэр ашиг хонжоо хөөцөлддөг сатанлаг зан чанарын минь Бурхан бузар олиггүй гэж үздгийг ухаарсан. Бурханы гэрт үүргээ гүйцэтгэх завшаан тохиосон нь Бурханы онцгой өргөмжлөл. Гэтэл би үүргээ биелүүлэхгүй байсан. Харин ч алдар нэр байр сууриал цаг ямагт бодож бүр эдгээрийн төлөө Бурханы гэрийн ажлыг үймүүлсэн. Би сатааны дүрд тоглож байж. Үүнд Бурханы ойгуутаж үзэн ятсан. Бурхан хэлэхдээ байр суурь чинь өндөр байсан ч өтөг ваасан доторх өмхий өд хэвээр босуу гэсэн. Тийм ээ. Би бол бүтээгдсэн зүйл.
Ямар ч үнцэн нэр төргүй бузар завхарсан хүн болохоор албан тушаалд үнэхээр томилогдлооч хэн гэдгээ өөрчилж чадахгүй. Тийм шүү. Би үүргээд сайн биелүүлж чадлагүй. Алдар нэрийн төлөө байнга дэмцэж бусдад хүндлэгдэхийг хүссэн. Мэс чанар эрүүл ухаан минь хаав. Амьдрал минь ямар үнцэнтэй. Үнцэнгүй өт хорхоо байсан шүү. Бурхны үгийн илчилсэн зүйлээс уг чанар мөн чанарынхаа талаар таниад өөрийгөө үдсэн ядаж махан биеийг хаян үннийг хэрэгжүүлэхийг хүссэн. Амен. Дараа нь Жан ахтай очиж уулзаад завхарлынхаа талаар сэтгэлээ уудалж сонгуулийн үеийн жигшүүртэй сэтэл үйлдэлээ илчилсэн юм. Ах намайг дорд үзээгүйгээр зогсохгүй надад тусуулах гэж өөрийнхөө туршилгыг нөхөрлсөн гэж. Нөхөрлийн дараа бидний хоорондох анд цав харилж сэтгэл минь чөлөөтэй амар санагдсан. Бурханд талархах. Дараа нь үүргээ биелүүлэхэд бэрхшээл тулгарч ойлгохгүй асуудал гарах бүрд Жан ах дээр очиж ирж хайх болсон. Агч төвчээртэй нөхөрлөж асуултад минь хариулдаг. Хэсэг хугацааны дараа мэрэгжлийн чадвар минь нэлээд сайжирсан. Алдар нэр байр суурийг орхин үннийг хэрэгжүүлээд үүргээ тэгж хэрэгжүүлэхийн амар тайван байдлыг мэдэрч бурхантай илүү ойр дотно болсон. Энэ нөхцөл байдалд алдар нэр ашиг хонжооны дөнгөнөөс дахин нэг удаа молторч намайг гих бурханы бодит авралыг хамссан. Амен. Бурханд Бурханд талархах. 2017 оны 10 дугаар сард чуулганы жил тутмын сонгуул эхэлж намайг ах эгч нар нэр дэвшигчээр санал болголоо. Удирдагчийн албан тушаалаас халагдаад 2 жил гаруй болсны дээр зарим ах эгч миний талаар сайнэр боддгийг сонслоо. Тэд миний нөхөрлөлийг илүү бодиттой болж өөрчлөгдсөн гэцгээсэн. Энэ удаад удирдагчийн албан тушаалд очиж чадах болов уу гэж бодоод сэтгэл минь баг зэрэг тогтворгүйтлээ. Дахиад л нэр төр байр суурь хөөцөлдөж байгаагаа ухаарч өмнө нь тэдгээрт дөнгөлүүлсэн байхад надад хичнээн шаналгаатай байсныг бодсон. Ийм ямар хөөцөлдөлгүйгээр махан биеийг хаяж Тийм шүү. үннийг хэрэгжүүлэх ёстой. Тэгтэл бурхны үгийн энэ хэсэг бодогдлоо. Сатаны нэр хүнд байр сууриас татгалзсан цагт чи сатанлаг санаа үзэл бодолд хязгаарлагдаж мэглэгдэхэ болно. Чи чөлөөлөгдөж улам илүү тайван амгалан болно. Мөн чөлөөлөгдөж эрх чөлөөтэй болно. Чөлөөлөгдөж эрх чөлөөтэй болох тэр өдөр ирэхэд хайсан зүйлс чинь хүлээс байсан гэдгийг ойлгож олж явсан зүйлс чинь эрхэм болохыг мэдэрч хамгийн үнцэнтэй бөгөөд нандинаас зохилтой болохыг чи мэдэрнэ. Амен. Эд материал, алдар нэр, байр суурь, мөнгө, нэр хүнд, бусдын хүндлэлгээд чамд таалагддаг байсан тэдгээр зүйл үн цэнэгүй санагдана. Амен. Эдгээр зүйл чамд зовлон шанал учруулж чийж хүсгэ болно. Илүү нэр хүнд байр суурь өгсөн ч чи хүсэхгүй. Харин зүрх сэтгэлээсээ жигшин голно. Амен. Бурханд Бурханд талархах. талархах. Сэтгэл минь цэлмэх шиг болж алдар нэр байр суурь хөөцөлдөх ямар ч үн цэнэгүй. Бас үннийг ойлгож, үннийг хэрэгжүүлж, бүтээсэн зүйлийн үүргийг биелүүлэх нь хамгийн нандин зүйл байж. Тийм шүү. Тийм. Бурханд талархах. Сонгуульд оролцоно гэдэг удирдах албан тушаалын тэмцэл биш. Үйл явцад нь оролцох замаар хариуцлага биелүүлэх явдал. Би алдар нэр байр суурийн төлөө хүслээ орхиж, үнний зарчмын дагуу удирдагчид санал өгөх ёстой байлаа. Тэр л бурхны гэрийн ажилд тустай. Амен. Хэрвээ би удирдагчаар сонгогдвол үүргээ сайн биелүүлэх ёстой. Сонгогдохгүй бол бурхныг буруутгахгүй, харин үүргээ чадах чинээгээр биелүүлнэ. Ийм маягаар сонгуулийн талаарх сэтлээ застал гайхмаар нь би удирдагчаар ажиллахаар сонгогдсон байсан. Бурханд талархах. Энэ үр дүнг хараад өмнөх шигэ өөрийгөө бусдаас дээр гэж бодож огт хөөрөөгүй. Харин ч энэ миний үүрэг даалгавар юм байна. Бурхны хайр авралыг хүртэх гавьяатай болохын тулд үүргээ биелүүлж, үннийг эрэлхийлэхэд анхаарах ёстой гэж бодсон. Амен. Бурханд талархах. Сүүлийн 3 жил орчмын хугацаанд алдар нэр байр суурийн учруулдаг хор хөнөөлийг бурхны шүүлт гэсгэлт надад харуулж би үннийг эрэлхийлэхээр шийдсэн. Хэдийгээр өнөөх завхарсан зан чанараа бас илчлэх үе байсан ч ухамсартайгаар бурханд залбирч үннийг хэрэгжүүлэхэд анхаарч үүргээ биелүүлэх болсон. Сатанлаг завхарсан зан чанартай хүлэгдэхэ болсон. Алдар нэр байр суурийг орхих үед зөвхөн тэдгээрээс ангижраад зогсохгүй сатаны зүүсэн хүнд дөнгөнөөс мултарсан мэт санагдаад
үнэхээр тайван чөлөөтэй байх. Бурхан талархах. Бидний явах замын минь Тийм ээ. Бидэнд их тус боллоо. тийм шүү.